Şükürde baktım baktım duran kişinin son kişinin hayran ney? Nemdar sarı harini oturup sey horul sey horul durgun mitdulsun. Akni tuha hol nim dörç dörç darul in tüsüt badan. Amturgun mitdulsun busut hol in tüsüt çölgeyin ilçülgeyin. 2021 sarı harini oturup sey horul sey çoğul sey çoğul nigdana şiddetana şiddetürdüç. Tüslü gitsin gitsin ilçülgeyin kulkar itin zaskin banga horul şiddetürse. Tüs banga horul 2021 sarı harini oturup sey horul sey çoğul sey хуулийг төслүүдийн эцсийн үүлэг хилцүүлэгдсэн тухайн асуудлыг хилцээд чуулганы нэгдсэн удааны анхны ихтгэл санд хураад шийдвэрлсэн систем нөлөө бүхий банк нээлттэй хувьцаат компани банк осол банк цаад компани байхаар банкны хувьцааг хилцүүлж зөвшөөрнө олгох тухай төлбөр бараг төлбөр бараг дараалал хуулийн зарим нэг тодорхой болгох болгосон зөрүүлсэн зөрүүлсэн хуулийн төсөлийн төсөл нэг бүрчлэн тусгалаа. Монгол улсын их хурлын чуулганы хурлдааны дигийн тухайн хуульд 2022-2021 нэгдсэн хурлдаанаар анхнаар анхдаг явуулдаг зарим зүйл заалтыг заалт гүйцээн боловсруулж хуулийн төслийн холбогдох хэсэг заалтаа уйдлуулах банк хороонд хүчирхэгжүүлсний дагуу банкны хувьд нэмэлт өөрчлөлт орлох хуулийг дагаж мөрдөх хугацааг 2021 оны 25 сарын 25-ны өдрөөс эхлэхээр мөн төслийн 3-р зүйлийн 10-ийн 73-р зүйлийн 71-ийн 11-ийн 10-ийн дараалтыг өөрчлөх зарим зэрэг зарчмын зөрүүлтэй санхлын томьёо хорны банк хорны оролцогчдын олох дэмжлээ. Нэгдсэн хурлын зүйлгээр олох зарчмын зөрүүлтэй санхлын зөрүүлтэй төсөлд нэмж тусгасан эцсийн хувьбарын эцсийн эцсийн үеэр санаалахаар нээлт үлдээсэн зарчмын зөрүүлтэй санхлын томьёо та бүхэн бол хараасан болно. Эцсийн хурлын гишүүдээ банкны тухай хуулийн нэмэлт өөрчлөлт оруулах тухай банкны мөнгө хатуу баярлалаа. За